Монгол улсын төрийн сан хөмөрг зөв зарцуулагдах, төрийн байгууллагуудын төсвийн хөрөнгийн зарцуулалтыг зөв байлгах, үр ашигтай байлгах, энэ дээр хяналт тавьж, иргэдийн энэ төрд итгэхийг хэтгэл буурч, төрийн үйлчлэгээ гэхээр төрийн төсвийн хөрөнгө гэхээр л дандаа одоо шамшигдуулдаг, өрн таран болдог, төрийн төсвийн хөрөнгөөр хийгдсэн бараа бүтээгдэхүүн буюу одоо барилга байшин хамгийн чанаргүй нь баригддаг ийм л байдалтай байгаа л да. Тэгэхээр зэрэг манай энэ төрийн аудитын байгууллага, энэ аудитын байгууллагын шалгалт, энэ хийсэн ажлын дүгнэлт, энэ үр дүнтэй байх юм бол төсвийн хөрөнгө үр ашиггүй зарцуулагдгүй, чанаргүй тэр одоо барилга байшин тендерээр хийгдсэн бараа бүтээгдэхүүн худалдан авагддаггүй болох нөхцөл чинь төрийн аудитын байгууллагатай холбоотой. Зандан Батаргаас асууя л да. Ер нь бол төрийн аудитын байгууллагын одоо дүгнэлт, хууль хяналтын байгууллага дээр яг одоо 40 төгөл төр нотлох баримт болдог болох тийм нөхцөлийг бүрдүүлэх бүрдсэн үү гэж нэгдүгээр бүрдүүлэх ямар одоо боломж байгаа вэ гэдгийг асууя. Өнөөдрийн хууль эрх зүйн орчноор бол аудитын дүгнэлт нь 30 төгөлдөр одоо хууль хяналтын байгууллагад 30 төгөлдөр үйлчилж одоо нотлох баримтын хэмжээнд бол байгаа гэж ойлгож байна. А ер нь бол таны асуултыг бол ойлгохдоо энэ тал дээр бол анхаарч ажиллах хэрэгтэй. Аудитаас гарч байгаа аудитын дүгнэлт бол хяналтын одоо бүтэн бидээс өнгөчн чадалтай байх шаардлагатай энэ тал дээр ажиллаж чиглүүлж ажиллаарэ гэж одоо хэлж байна гэж ойлгож байна. Энэ тал дээр бол цааш анхаарч ажиллана. А ер нь бол аудитын дүгнэлт гэдэг нь байна өөрөө аль болохоор хараат хүчин хараат бус байж үжиж бид даасан ийм хараат бус байдлаа хангаж үжиж энэ аудитын дүгнэлтийн үн цэнэ нь одоо олон улсын стандартаараа хүлэн зөвшөөрөгдөж байгаа ийм онцлогтой.